Hi guys, Халиун байна. Өнөөдөр бол миний OOTD коди хийж байгааг монголоор танилцуулъя гэж бодлоо. 몽골어로 얘기하는 거 처음 보실 거예요. Let's go. Хамгийн эхлээ гадуур аймар хүйтэн болсон Солонгос. Чингис аймар шиг юутай. Монгол бол бүр аймар хүйтэн л ах та. Монгол бол аль түрүүн цас орсон гэстэй. Тэ? Солонгос бол цас ороогүй л тэ. Аймар хүйтэн заа. Чинээс аймар хүйтэн. Энэ нийтийг өмсөхөө, энэ нийтийг өмсөх. Аль нь зүгээр? Өнгө нь гоё өвлийн өнгө байгаас тэ. За, өнөөдөр бол улааныг өмсөж үзье. Энэ бол Too Much Tex-ийн брендний нийт. Ямар юм? Цэвэрхэн бас тэ. Уг нь энэ дээр ингэж доод талд саарал зүгээр training pants өмсөн ч хөөрхөн л дөө. Бэлт өмсөөд тэ. Тэгэхгүй энэ дээр хар джинс өмд өмсөе гэж бодлоо. Энэ брэнд бол Million Core брендний өмд. Би энэ брэндээс өмд аваад энэ өмдийг аваад заяа. Хаашаа явсан ч өрөөний энэ өмдийг аймар зөндөө энгийн стайлаар өмсдөг. Яагаад гэвэл аймар урт том миний дуртай стайл гэдэг байхгүй юу. Окей, ийм стайл том байгаа сте тий. Ийм дуу том гэж хараад болоо. Ямар вэ? Тэрний дараа закес нь юу өмснө гэвэл энэ закес бол Melo Women брэнд. Би энэ Melo Women брэнд бас аймар дуртай байдаг. Okay guys, ямар вэ? Хөөрхөн бас тий. Stylish бас тий. Албаар би энэ закеса M size-аар захиалсан. Энэ закес бол two way болоод дээд талыг ингэж хаагаад доод талыг ингэж онгойж бас болдог. Тийм стайлаар өмсч болно. Ер нь дотрын бор өнгө нь аймар point болж байгаа байхгүй юу, guys? Тэ? Yeah. Гутал нь юу өмсөх юм гэвэл би өдөр болгон өмсдөг. Zara-гийн гутал байдаг. Энийг нэмэж өмсвөл яг миний стайл. Гэртээ байгаа юм шиг гутлаа өмсөл муухай штэ. Thank you guys. Халиун байсан. Дараагийн OOTD дээр уулзъя. Bye.